עמדי חם. הוא שם, עמדי חם. בבקשה, בוקי דודי. Socializmin bütün ber olsun dedi. Sonuç yükte süt kıcavla. Diksin. Atı çıldığın sel. Kan çıkın bile git. Hamuhoşum. Hiçbir өтлөр багшин бороз үеч чэжим атгүй шүү. Зүрэй. Би минад чөлөөнийг сайн ойлгохгүй л байсан. Чихтэн энэ нэг юм байдаа. Хүний оюун ухаан зүрх сэтгэлийг захирн жолоод ёстой юм шиг над бодогдлоо. Зүрх сэтгэлийг захирн жолоод нь гэдэг тийм ч юм. Амаргүй байхаа.